дээр ер нь засаглалыг сайжруулах арга барил нь гэх юм бол сая энэ чуулган дээр чи ярьж байна. Нэгдүгээрт enforcement буюу одоо жоохон цанаас нь албатаж өгөх шаардлагатай. Энийг бол хууль хэрэгцээ зүгээр зохицуулна. А нөгөө талаас нь бол идэвхжүүлэх, таниулах, одоо сурталчлах байдлаар компаниудыг бас одоо дэмжиж засаглалыг сайжруулах боломжтой юм аа гэж миний үднэс харж байгаа л да.